Чөтгөрл биш бол цохойлын 2 дугаар бүлэг М+ болон МН дорлом. Энтөохийг А шижир болт гэх залогоос авсан бөгөөд бүгд яг болсон бодит төлөв химээсэн бэл юм. Өөртөөл 84 хонд тохиолдсон хэвдлэн бичгий. 2009 оны 9 дугаар сарын 1-ний өдөр Дотод төргийн их сургуулийн 2 дугаар курсын 3-р дамж 6 өхин 78 хүүгүүд 84 хүний бүрэлдэхүнтэйгээр Төв аймгийн Угтаалт сайд эмгих газар намрын нөгөө хуралтын ажиллаар дэд хуранта ЭС дэслэгч Бгийн өдөрлөгөнд төр томилогдож очсон юм. Өчигөөд анх удаагийн ураг цауралтанд очиж байгааг хэлэхү богод сэтгэл хөдлөл дүүрэн байцгаалаа. Бидний гоцхот хоёр давхар хоочны дүнзэн байшин хажуу талдааныг давхар залгаатай байшингийн хажууд сэндвичэн урд байр сэлүүхэн хашаа дотор хоол идэх бандан хоол хийдэг ноорхос сарвчник монгол гэр хашааны голд тэгээд л тээвэр хэрэгслээд хашаа дүүрэн золбин охоо тэнд ажилт хөгшин ардууд болон захирал чогдрон өгтөн авлаа Тэгээд бид урд зам туулсан учир өгсөн хоолыг нидээд унтаж амархах болов. Маргааш өглөөний эцс төгсгүй том ногоон талбайг хараад их л готарч үлээ. Хэд хоног ажиллаад ер нь хамгийн хүнд өхөөгийн газар гэдгийг гэд, дэд кэрсин анх нарч хэлсэн л дээ. Бөгөөд ам мота байдаг байсан юм. Бид ч ажилдаа шигэгдаад ядраад таван хоног өнгөрлөө. Яг 6 дахь хоног дээр нь би мо амсних юм уу данда аимшгээрээ явж яВДг байсан юм тэр үэс ихлэн хар тарсан зүв чиг өдрөт ихлсэн юм та яг 7 өдөр бид ажилласан буугад буцах үед манай энэ их охны араас нэг хар юм тагсан чихүү нүлээсэн энэ төргээд тэр үед л тэнэг тэнэг юм ярьж байна гэж бүгд бодцооч байсан юм маргааш шөнө хөн орж зогсоод байна Орнц танихгүй хүн шүн орж ирээд ундч хат явсан гэдлэ. Гур дөрөн хөөд тэкхэгэн ч мдээгүй хараагүй хитэн итхггүй ажилхан хийсэрл. Дахиад гурван хоног өнгөрөхд над удник зул тохолдсон юм. Би өөр нэг их юмд итэгдэггүй болохорч тэрө тоглоом шоглоом хийсэрл шүн өр гарж орсар байсан юм. 12 дахь хорой миний хажууд унддаг өндад эг их найц мэнь. Шүн антар нөхө юм уу зэгдвэл маньда хэлэрээ эг их хилээд мешонконтой орцон үндцгэв. Ба. Дүнзэн байшин хоёр давхар нартай, хоёр таслагатай. Бээ зүүн талын доод таслгааны үүднэсний хоёр та манаа нэз горвд үндтдэг байсан юм. Намайг их шүн үндтж байхад нөхөнод гасалсара би бүр нэг тийм тав гүрэхэд эсэрч гисэн би на одоо ч тод санагдаж байна. Тэгэд би юу болоод байгааг ч мэдэхгүй хаалга руу зүүн мөрөө давуулаад нүднийхээ болон харахартл өөднө цэлийтл нээгдчихсэн. Нэг их өндөр туранха харым зогсож байсан. Би зүгээр л шок. Тэгэд хажуудах найзаа хам их хүчээр хидгид цохивч сэрээгээд найзч сэрэн "Яагаад говц тав бай?" гэхэд нь "Анда нөгөөч чин" гэж хэлтэл найз намайг давуулж гараад буцаад шууд ми шок энтом болоход юуч дууралгүй нам болоход би Ямар хагимс тав гэж бодоод хөсч гүсэн хэвдэж байлаа. Эсрэг талын хоёр давхраас нэгм унах шиг болоод тавхийн дугарахад гадаа өөх гэж байгаа юм шиг л гацлалт аж байсан нохот чив чимэг олж гүсэн. Тэгэд би унтчихсан юм. Маргааш нь найзуудтай нөгөө хүн ярьтэл бүгд эрт итгэегүй. Бид хоёрол хоорондоо сайн херсэн та. Тэгээд тарцгатал эсрэг талын хоёр давхурд унддаг залуудараа над тэрээд шүн миний араар нэг юм орж ирээд би эргэж харж хөдөлж чадахгүй байсан. Хөтгэсний пидгэд буугаад гээд яг над шиг юм ирсэн. Тэгээл би ер нь байдал биштэж ууга гатралсан юм да. 15-20 пидгэд яг юу болоод байгааг дарагд хэлээд дарагч байшингийн урд үүрэг тавьж зогсож байв. Тэр өрөө намрын алгаар бүлэн ямар ч салхигүй сайхан өрөө гадаа бүрэн хөвлж байлаа. Тэгээд 84 лэж агсчсан байж байтал жогсоолын урд байшингийн булдан донтожвэлсэнох гинт хуцаад гацлаад. Хашааны хаалга руу гүйтэл нааш онголсон байсан хаалга гинт тасхитл хаагдахд бид бүгд дарагч юучгилж чадлгүй тийш гарч зогстол. Миний ард хүм алгадах чимээ гараад Хаз зөксөж байсан охин ойлаад суучихсан. Тэгсэн дарга хажууд нь зөксөж байсан миний хажууд унтдаг найз ийг чи хүүхэд яаж хөө гэсэн чинь мана найзаа би яагач хөөчтэй дарга гэтэл ойлаад суужулсан охин дарга нүгөөхч ингэв юм. Вэт хит чи юуч хүлж чадахгүй зүгээр л хараад зөксөцгөлсөн. Дарга одоо амар цага Нойл энэ төр орохор бол шүн данта 2 3-аар яваарай гэсэн. Вэтгэд ч байшин дан орн ор оронтон орцоос юм. Хинч юуч хэллгүй унтцгаасан. Өглөө болоод тэр газрын захрал чогдрон чирсэн байв. Тэгэт юу болоод байгаа талаар хэлтэл чогдронгүй угаасахарын энд юм болдог байсан юм а. Боолам авчирч аргалаад 4 жил гайгүй байв. На давас болхон байж хаж гэж бидэнд хэлсэн юм. Тэгвэл лам авчирна гэж хэлээд явсан. Аз уулж маргааш нь Батлангийн сонсогч нар ирж бид хэд хойд сэн төвчөнд байрлахаар болж гайхгүй л сим та. А энэ зург бол захирал тэлсэн өдр манай сонсогч хүлэн өвдөд ажилтан гаралгүй тоогооч тусалсан өдр. Хоёр давхрын шатан дээр харим сүмэлцгэр нь удасаран оролдож яваад дарсэн царог. Бидний ажилласан бугод очход царийн цанхиих гисэн. Энийг бидэнд өгүүлэхэд томоос том цохилт болсон юм таа. Тэгэж л овоо гайгүйхэд хоноод бид гэт явсан. Одоо ч бодохоор энийг бичиж байхад ч шар ус босч бахь юм. Унэхэр тайлбарлагдаж хэвч усгүй л гэж байдгийн панел ээ. Хүсөөд чихэрггүй юм блэ шүү. Мана ногоо уралтын хэд тундаа ажилгын хэд гэж 10 сонсогч байсан юм. Тэр ажилгын хэд хоёр шаланд сонгоноо ажиж туусахд шүний нэг цаг өнгөрч байсан гэв. Тэр үед мана хэд тойроод сууж байсан чинь од бүр гэх дотоодын зэргийн сонсогчруу сонгон шийдсэн гэв. Баруун талаас тэгсэн манайхын тоохгүй байжวэн чин бүр том шавар шитгээр нь яах гээх өстойг гээд харсан чин баруун талд нь хинч байгаагүй манайхын зүүн талд нь сууж байсан гэдэг